Tavtır tavta burada. Sen de grup ne yaptın beni? Grup ne ingiz aradı ama. Bu tav gıdık için bu zatağı yok. Hadi zatağı yine grup ne yaptın? Karmada. Зураач ямар камераар авлаа? Айр шүү. Бас айр. Ээ жаар. Зураач бас хоёр айр гаргасан шүү. Одоо бас ураа бас дахиад хоёр. Гэтэ супер 30 та бас шинэ гарсан. Шинэ гарсан. Айрыг хамгийн сүүлд гарсан камер. Тэрвэрээ л онцлогтой. Тэнийс яг хийж байгаа хүмүүс яг хээр. Хөөе. Өөрчлөгдсөн зүйл нь хөгшөрсөн. Сайн өвдөг мөдгөнд дараа. Сайн юм бичлэггүй ээ гэж. Би өөрийгөө харуул. Хайг юм бол жижиг. Тэрсэн. Тэрсэн. Тэр гуйг бичлэг. Бичлэг хийгээд тэгсэн чинь за чимээгөө агараа гинэ. Чимээтэй гэж болно аа. Амьсгаад гэж цээч чи орсон үед уух гоё ус санал болгоё. Жижиг. pH 8.2 үү? Тэг 8.5 тааш. 8.5 тааш үлдсэн суугаад байна. Тийм. Аа. Дэмэ. Кэнэчд бид үнэхээр энийг ууж ичлэрэгдэв дээ. Яа. Өглөө болгон pH 8.5 шилтлэг ус. Ходоод минь баярлдаг гэж. Аа ёо. Ходоод минь ямар их баярлдаг гэж. Арай та уудгүй биш үү те. Хэрвээ та уудгүй бол танд pH 8.5 та энэ хүн усыг сар болно. Яа. Энэ тулцлуу. Тулцсан. Энэ тулцсан. Өглөө бол одоо энэ дэр нэмээд хэрэггүй болчихлоо. Гэнэч бид нар өдөр тутамдаа үнэхээр завгүй байдаг л да. Өөрөө гадаа бүтэнд үнэхээр ханддаг. А гэхдээ бид нар зөвхөн pH 8.5 үнэхээр бидний амны цаг байдаг. Нэг хэдийг хотлоо. Тэг Canon дэр гараад ирэв. Тэг яг ингээд нэг жижиг дүрмөр аваад камерын өмнө гарахаараа нөгөө алай маа зэр зориг байхгүй сүнсч байхгүй сүнсч байхгүй утаа ядарч байна уу би за ёо тойма чи ядраа байна ядраад байгаа юм уу чи зөв ядарсан юм уу тийм аймаар хүмүүстэй аа тойго чи ядраад байгаа юм уу бацаа хүн мэн ядарсан чи ядраагүй ядраа биш ядрахаар юм болоо биш одоо чи энэ усыг нэг их хамт та бодроо наашираа гэ чи өөр хэрэг хамтдаа чадахгүй болоо болоо гэж ойлаа тийм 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 одоо юу ч юм хэд дээр байгаа юм шиг нэг ичгээ за зүгээр аа яа за нэг дээр яг очиж штт утраца Бэнэн, бэнэн. Гүйд бол вэш бас. Зүгэргүй. Энэ нэр гоё юм тий. Оо, за би наа бодог бодог ч орохгүй шүү. Энэ би байна уу. Энэ мана баса энэ оо нөө бодог нэг очих очих тий. Харин тийм ээ. Одоо оо гайгүй зүгшрээд. Нэгэн цурам ажиллагаа, зураа хоёр цурам ажиллагаа кинон дээрээ Стив гээд Малайз жүжигчинтэй бас хамт ажилласан шүү дээ. Тэгээд тэнд байдаг манай Баяра Шагаа гэдрийн найз Малайзад амьдардаг, тэнд бизнес эрхэлдэг монгол эмэгтэй байдгийн. Эхлээд бид нэр тэр эмэгтэйгээр холбогдоод түүний гэр бүлийн хүмүүстэй холбогдоод Малайзийн алдартай жүжигчдийнхаа
танилцуулах CV-нуудыг авч жагаад а Малайзид бас л их алдартай ер нь экшн кинонуудынх нь старыг үрээд саналаа өгсөн ч аюу найрсгар хүлээж авсан манай киноны саналыг. Тэгээд одоо тийм гоё гадаад жүжигчтэй би бас яг ингээд түлхүү хамтарч тоглоно миний дүр. Нэг тал болж байгаа битэрийн. Тийм фэн битэрийн дүр нэг тал болж энэ киноны үйл явдалд орооцолтж байгаа юм. Тэгээд би бас их гоё сэтгэл өндөр байна. Бридли лөө. Тамкики. Бишээ. Англи нэр нь. Жаки. Жаки. Энэ хүн маань анхудаа Монголд ирж байгаа. Анхудаа Монголд ирэхээс гадна анхудаа бараг цасааж байгаа. Өө тийм үү? Тийм. Тайзаас хамгийн хүүтэнд өмсөж болох куртлыг авсан. Тэр нь 20 градусд гайгүй гэж ирсэн. Тэгээд манайх одоо 20 градусаас бүр өндөр штэ гэж хэлсэн. Тэгэл болох юм чи 1-2 хоног харчаа болохгүй бол оконд нэг гутал куртгийн юм авч өгнө. Тэгээд юу ч хэлэхэд өөрийнхөө юуц явж үзье гэж өөрөө хэлсэн. Юм захихгүй бид нар бэлтгэхгүй арзмаараа гөлчэй гэсэн чинь. За би эндээс нэг өвлгийн пүүз 20 градус юм куртдаг байр аваа гарлаа гэсэн. Фитнес том бай манай чек яах маа. Эний ваа. Ваа. Одоо хэдүүлээ энэ Малайзийн жүжигч ингээ бүгд нэг гадаад инглиш нэртэй болсон өстой. Мэн тийм л. Хэдүүлээ бас инглиш нэртэй үлээ. Болё гэж би уусан инглиш нэртэй шүү дээ. Аа цохотлаа. Өвдөн шүү дээ. Өвдөн шүү дээ. Аа. Цохотлаа. Өвдөн. Шагаалаа өөригөө ээж гэдэг. Одри. Чонтой юм ичээд юм. Зүгээр шүү дээ. Түл инстаграм имиж инстаграмынхаа нэгжсэн тийм боллоо. Тэгээ. Ад доогор зураас Одри. Доогор зугаас fit. Одри. Одри ад доогор зураас fit and actor and blogger and юм байна. Хөөе. Хөөе. Инх юм байна. Зүгээр стаар гэл нэгч. Од юм чи. Тийш тий. Яа тий. Тийш тий. Би өөрөө нэгтэйг төрсэн байна хөөе. Оо зоо стаар гэл нэрч юм байна. За ингэ манай одоорийн англи нэр юм шаардлага хаалга нах өдрөө. Манай одоорийн маань миний нэрийг өгсөн байсан байна. Манай одоорийн англи нэр нь стаар. Манай одоорийн майнд задлаад аль дээр нэг ботсон сэтгцэн хардсан байсан байна. Тэр мистер стаар гэх юм уу. Мистер стаар. Do you know me? No, I don't know. Аа, чико. Төв очир. Наа төв очир гэдэг. Тэгээд энэ удаагийн одоо манай Жакигийн орчуулагч нь тэгээд ер нь бол 6-7 хоног бол хамт яваад хамт амьдраад тэгээд одоо бүх юм зохицуулаад явна би. Миний англи нэр бол бүр амлах шүү дээ. Англи төвшлээ энэ грек нэрэлдэ миний. Хөө за. Барсидас гэх. Барсидас гэж дуудаж болно аваг. Өвлийн күртг нь энүү. Мэдхгүй. Өвлийн күртг нь сайних уу? Болохгүй л одоо шууд цаанаас нь тайлал өгье харин одоо. Санихт тэ өвлийн күртг юм шиг өөр күртг харагдсангүй шүү дээ. Get to meet you sir. Get to meet you. My name is Barsa. Bas. Yeah, you can call me Barsidas. Barsidas. It's Greek name. Oh, I'm Jackie. Jackie Kong. I'm from Malaysia. Thank you. Good to meet you sir. Yeah. Welcome to Mongolia. Yeah. Okay. Me? No, he's good. He's like a wolf. Nice. Really? Snow. Yeah. Is this your first time? Yes, first time to Mongolia. Одоо явж явж байгаа эцтэй хүрээд ирлээ. Тэгснэ өнөөдөр миний хувьд бол маш кайфтай байна. Энэ агаар бол маш сайхан байна. Энэ бол миний анх удаа. Би бол үнэхээр дараачи одоо хэд хоногт юу болох юм үнэхээр хүсэж байна гинэ. Нэг удаа цас харж байгаа нь бол Канадад харж исэн байх. Тий. Иймэрхүү цас орсон, иймэрхүү филинг айгуу дуртай. Би бол ер нь бол цасыг айгуу хүсдэг гэж аахгүй. Thank you for coming, bro. Sir. Thank you. Have a seat. Okay. Өнөөдрийн дугаар айгуу гоё боллоо. Одоо жүжигчнээ бид нэр шууд авангуутаа одоо манай кинон дээр хамтарч ажиллаж байгаа Fort Mongolia руугаа Mongolia руу очиод хэмжээг нь аваад Fort-ны цаа шинэ хослолыг өмсөх хослолыг нь хийн. Тэгээд зүч хотел байрлуулахаар
болсон. Тэгээд төлөвлөгөө зарцуулахруу өргөж өгнө. Би энэ VitaFit-ийн хоёр бүтээгдэхүүн бол үнэхээр өөрөө дуртай хүн. Нэг нь pH 8.5 гэж зөвсөж өгч дээ. Тэр шилтлэг болсон дээ өөртөө. Нөгөөт нь энэ жиусэн байна. Энэ яг жимсэр. За зургийн хаалт маань амжилттай үргэлжлүүлж байна. Тэгээд нөгөө зураа хоёр дээр Steve Yap гэдэг жүжигч ирсэн. Тэгээд тэрнтэй мөн адилхан Jackie Ham гэдэг одоо Малайзийн маш алдартай жүжигч маань ирсэн байгаа. Тэгээд яг одоо бидний фотон дээр дөнгөж онгоцны буудлын дээр буугаад фотон дээр хүрэлцэн ирсэн байна. Тэгээд фотон дээр яах гэж ирсэн бэ гэвэл өссөн арзмаараар нь хослууд нь бол манай фотонгийн хийсэн байгаа. Гэхдээ одоо шууд өмсөөд тааруулаад дахиад буцаагаад ойдлтоо өгөөд 2 хоногийн ард дээрээс нөгөө кинон дээр өмсөх хувцлуудын 2 хоногийн дотор яаралтай гарах хэрэгтэй болсон. Ягд энд яриа өгч нэ гэвэл одоо мэдээж кино урдны одоо манай кино хийхэд бол одоо хувцаар одоо зураа хоёр төр мөн хамтраа ажиллажсэн фотонгийнхэн дэс маш их баярлаа. Тэгээ банк гээд хувцсны дэлгүүр ус байгаа. Мөн 5.1 гээд энэ гурван газар маань манай киноны бүх хэрэг бүр хувцсуудыг тааж байгаа. Ерөнхийдөө олонний хэсэг буюу одоо гол дүрийн жүжигчдийн чөлөөт хувцсыг маань Тэгээ банк гээд хувцсны дэлгүүр маань харьцаж байгаа. Ерөнхийдөө нөгөө гадны жүжигчин одоо төрийн албан дээр тушаалтай хүмүүсийн хувцсыг бол манай фотонгийнхан маань харьцаж ойдл бүх юм хийж өгч байгаа. Тэгээд фотонгийнхандаас маш их баярлалаа гэж бас хэлмээр байна. Юу ч авид ирсэн. Энэ том ажил авид ирнэ гэдэг чинь гадны жүжигчин авид ирнэ гэдэг мань өөр маш том ажил. Та нар юу тулдаг та нар мэдэхгүй байна. Аа бол. За тэгээд pH 8.5 доош амсан гад. Бүрнэд гайхвал. Аа. Суцсан шүү дээ. Энэ болон биш дээ. Яг бүгд манай ажил хийсэн байна. Яг энэ нэг юм бүтэн юм алхимийн баарны юм баарны дүүргэх хэсэг гарч байгаа байхгүй юу? Тэгээ зураач нарт маань жижиг юм хэрэгтэйгээд энэ яг би ороо харсан чинь нэг харсан шилнүүд үзсэн дандаа манай ажил бий. Ажил бий шилнүүд тэр чиг рүүсэн байх дээ. Тэгээд үүнд бол киноны хамгийн бас гол чухал зүйл бол хувц гэдэг. Тэгээд хувц маань өөрөө тэр дүрийг илэрхийлж өгдөг, тэр дүрийг тодорхойлж өгдөг. Тэгээд одоо бүлэг ямар нэгэн юм бүлгэмүүд их ч гэдэг юм уу те. Эдгээр хооронд нь ялгаж өгч өгдөг. Жүжигч маань одоо өчтөр ирсэн нэг өнөөдөр өчтөр амраад өнөөдөр ингээд гадар хувцаа өвсөе, сахлаа, найруулагчтайгаа танилцаад кино бүлгийнхэнтэйгээ танилцсан байгаа. Тэгээд одоо хувцаа өмсч тааруулж үзээд тэгээ маргаашнаас уу хүмүүс маань жүжиглэнэ. Манай хүмүүс одоо 51 настай. 51 настай хэд одоо би хаага ингэж аймаг гоё авч яваа. Тэгээ би хөвшөө том болоод ийм ахална. Гоё турга. Би хаа. Гэт энэ үүдэл жоохон бэк шүү. Аа. Жоохон жижигхэн бүлч та. Аа. Ингээд бүх юм нэг зөвхөн өөрт нь тааруулаад бас хийж байгаа бол өөрт нь аягүй тааламжтай байгаа. Тэгээ ингээд зөвхөн ингээд яг бүх юмыг надад зориулж хийж байгаа танаа компани баярлаа гэдэг одоо мессежийг бол надад дамжуулаад хэлээс. Манай хүн бас яг нэг харахад нэг зөөлөн хүн шиг нэг өөрхөн тоглосон кинонууд, нэг фотомотууд нь харсан юм бас жоохон харагдртай байл. Жоохон харизм өндөртэй юм бил. Одоо ингээ харахад нэг жоохон дарах юм шиг ирнэ. Би ингээ харахад жоохон тэнэг юм шиг ирдэ. Сагц юм шиг ирнэ яг хуу хүн. Их зөөл юм байдаг шин. За баярлаа. Тэгээд хамтраа ажиллаж байгаа фотогийнхан да баярлаа. Тэгээд захирал бүүнж захирал ирэхгүй юм шиг байна. Тэгээд
хоёр кинон дээр хамтран ажилласан. Тэгээд цаашдаа ч гэсэн маш олон кинон дээр хамтран ажиллах бах. Бид ч гэсэн боссуудтай кино зөндөө хийх бах. Манай боссуудын ерөнхий жоохон төрийн өндөрлөг хүмүүс маань эндээс овцолдог. Тэгээд бид ч гэсэн босстай кино зөндөө дахиж хийх бах. Тэгээд дахин хамтрая. Тэгээд энэ удаа ч гэсэн хамтарж байгаа да. Компанийхаа зүгээс баярлалаа гэдэг хэлье. За амжилт хүсье. За баярлалаа. Одоо бодчихтээ. Наад блог шин дүүр бий гарлаа. Салгаачтээ. Хутлаа надаар хутлаа маркетинг хийгээд. Үрхэн алах уу? Soylgui. Тий. Танаа үеэлэх шин. Тэр шиг түрүү мен тэргээд аа гэдэг наастар хэдүүлээ. Үе яа дүсүүд өгдөөс юм уу? Тэгсэд ороод тэр харагдаж байгаа юм. Тэр шиг үгүй юм энд. Үшээ. Бэж. Зогчтой нэг хатуу юм. За. Үе. Тэр шиг үгүй юм баярын мен тэргээд. Төрсөн үгүй. Эндээр наастар өндөр аваа. Би олон жилийн дараа охиныхаа төрсөн үгийг тэмдэглэж байгаа маа. Шууд байгаад. За ингээ өнөөдөр шоу хийж байгаа барны хэсэг авлаа. Тэгээ бас та бүхэн харсан бах яаж авж байгааг. Тэгээ өнөөдөр бас манай кино групп дээр бас төгсөө маань иргсэн байна. Одоо манай Сагсан бөмбөгийн холбооны 3-ийг харцсан 3 холбооны Монголын Сагсан бөмбөгийн холбооны ерөнхий наримчгийн дарга. Тийм. Самбуу хөвгтө төгс жаргал ирсэн байна. За тийм байна. Баярлаа. За ингээ төгсөө маань бид нарт ийм том тарвга өгд юм уу? Яа. Одоо ингээ кино группийнхаа ядарсан улсуудын одоо ядаргааг тайлгаж халуун чулуу хариулээд тэгээд араас нь шөлөө нуулгаа тэгээл унсны төргийн ирж авна. За. Одоо энэ дээр чинь бас нөгөө энэ хуухай хэрчин шүү дээ бас. За, ийм сайхан баярлаа бо. Зүгээр одоо ингэ лайв төгсөөд. За, Төгсөөдөө баярлаа. Одоо ингэ яг бид нар ингэ дараачийн бас зураг авах бол та айгу маш яруу болох төр бид нар ингэ сайн ингээ оролцсон жүжигчт маань гас нүрэ одоо будгаа цэвэрлүүлээ. Тэгүн гуутлаа нөгөө нэг манай гэрлийнхэн, манай одоо дууныхан, тэгээ бас операторын багийнхан маань гас юмнуудаа хураага дараачийн объект руу гоё явахгүй бол бид бүхэн бас дараачийн объектэн дээр маш олон хүмүүс цуглуулсан байгаа. Тэнд бол баг хэд төлөө маш нь баг 200 гаад маста тийм маш том тийм шоу бас шоу тийм хэсэг байгаа. Гэтэ зүгээр нэг юм одоо энгийн амьдралтай хүмүүсийн шоу болд ш жоохон дээгүр зиндаа дээгүр тийм шоудлдаг гаруудын шоу болон тэгээд тэндээс үргэлжлүүлээд бичлэгээ явъя. Тэнд баяраа үгүй баяраг ин барса ухтаж авна уу авах нь уу барса ухтаж авна уу юу лээ. Баяраа ухтаж авах нь уу барса ухтаж авах нь уу эсвэл алдраа ухтаж авах нь уу энийг та бүхэнд тааруулгаад үтэй. Аа ямар аймаг
таавар маавар чиг шиг. Үй!